За, бүгдээрээ сайн байцгаана уу? Би өнөөдөр яг хувь хүнийхээ эмзэглэлийг та бүхэндээ хуваалцъя гэж бодож байна. Ингэж дуугарснараа би шүгэл үлээж байгаа шүү. Ингэж дуугарснараа. Йоо, ёстой шударга зөв дуугардаг эгч үү. Би ёстой яг энэ эгчийг болохыг хүсдэг байхгүй юу? Миний рол модель. Би дуугараад Йоо, эмэгтэйчүүдийн талаар ёстой яг зөв дуугарч байгаа ганц хүн байхгүй юу те? Дуугарч байна заа юу. Тийм шүү. Наад чинь манай эгч шүү дээ. За, зүгээр арай. Нээрээ маань төрсөн эгч наадах чинь надаас хоёрхан эгч. Аа, тэгвэл Justin Bieber манай найз л шүү дээ. What? Хөөе. Чи хүнд итгэх итгэлийнхээ хаагуур нь өнгөрч юм бэ? Э? Маань төрсөн эгч мөн гээд ах чинь. Итгэхгүй бол маань очих юм уу? За, битгий худлаа яриад байгаарай. Би бас нэг арайч нэг иймэрхүү юмд итгэхгүй шүү. Йоо. Йоо. Үгүй, би чамд итгүүлээд үгүй. Нааш намайг дагаа яа. Манай. Нээрээ яриад байгаа юм. Нээрээ. Энийг та нар маш сайн ойлгоорой. Ер нь бол бүх инфлюенсерүүдийг та нар дуграач л гэх, би дуграад байх шүү дээ. Тэр бусад том том нөлөөлөгч нь хаана байгаа юм бэ? Яг үнэндээ би шударга дугарч байна заа юу. Би одоо яг миний ярих байгаа юмыг та нар маш сайн сонс. Энэ нийгэм болохоор чи энэ нийгэмд чи үнэхээр дутагдаад байгаа асуудал мөн үү гэвэл мөнөөсөө мөн. Энийг юу гэдгийг шүгэл үлээхээ гэдгийг. Яг live хийж байгаа юм тий. Иргэн би энэ цаг мөчид шударга дугарахгүй бол өөр хэн дугарах юм бэ? Тэгэхээр бүгдээрээ хувь хувьдаа шударга дугаръя. Би таныхыг аймар олон өрөө аймар гоё цэвэрхэн баг гэж бодсон шүү дээ. Наа чи худлаа шүү дээ. Нэг булангаа цэвэрлээл тэр хүн тэнцэнэ live хэлж чинь. За, тэгэхээр манайхаан өөрсдийнхөө эмзэглэл дээрээ үнэн шударга дугардаг байгаарай. За, эргээд яг 5 минутын дараа би ороод ирье. За. Сайн байна уу? Сайн байна уу та? Энэ нөгөө нэг манай найз тантай зураг даруулъя гээд тэгээ надад итгэхгүй байхад би аваад ирлээ. Сайн байна уу та? Би таны үнэнд шүтэн бишрэгч байгаа маа. Гарын үсгийг чи яриа авах гээд тий. Зураг даруулж болох уу? Би яг яагаад чамтай хамт зураг даруулах вэ? Үгүй, нөгөө та аймар үнэн зөв шударга дуугардаг штэ. Би бүр таныг дандаа үздэг байхгүй юу? Тэгээ яг тань шиг хүн болох юмсан гэж танаас аягүй их үлгэр дуурайл авдаг. Тэгээд хамт зураг даруулах гээд. Би яг ямар асуудал ярьж шударга дугардгийг та нар мэдв үү? Үгүй, та аягүй зоригтой. Та нар яг юу сонсож юунд итгэж байгаагаа мэддэггүй. Ойлгодоггүй байхгүй юу? Хөөе, за, миний хоёр дүү эгч чинь яг үнэнийг хэлье. Та хоёр энэ нийгмийн ирээдүй байхгүй юу яг үнэндээ? Тэр цаагуур чинь үнэн зөв гарц гаргалгааг нь олоод шийдлийг нь олоод дугарч байгаа зөндөө хүмүүс байгаа. А тэр хүмүүсийн гол яг ярьж байгаа тэр сэдвээс нь над мэтийн хүмүүс хүмүүсийн зүгээр өрөвдөх, уурлах мэдрэмжэн дээр нь тулгуурлаад гол асуудлаас зугтуулж дугардаг байхгүй юу? Хөөсрүүлдэг. Яг гол асуудлыг намжааж өгдөг хүмүүс байхгүй юу? Гол асуудлаас бид нар зугтуулж байгаа, мартуулж байгаа. Та нар тэгээд над шиг хүмүүсийг гол нь үзээд шин. Гол асуудлаа та нар хэзээ ч олдоггүй шүү дээ. Та тэгэхээр сошиал дээр жүжиглж исэн юм уу те? Тийм. Нийгэм ийм инээдтэй байхгүй юу? Йоо, тэгвэл та өөрөө энэ нийгмийнхаа бас инээдмийн юм байна те. Үгүй яах вэ? Эгч чинь хүн чанараа хөдөлцсөн хүн л дээ. Эгчд нь мөнгө хэрэгтэй байдаг болохоор л аргагүй эрхэнд хийдэг. Гэхдээ та нар ядаж тийм биш байгаасай гэж эгч нь хүсэж байна. Өөрсдийн гэсэн тархитай бай. Та нар энэ нийгмийн ирээдүй байхгүй юу? Та нар өөрсдийн гэсэн тархитай байх хэрэгтэй. Тийм биз дээ. Унш, судал. Харин над шиг хүмүүст битгий итэг. Сайн нь байхад муу нь байдгийн. Мууг нь ялгаж сур. За, чинь дараагийнхаа ажилд орлоо. Э, та ядаж зураг даруулчихаач. Үгүй, эгч нь ажилтай. <clears throat> Яг 5 минутын дараа эргэж орж ирлээ. Би та нарт цаг хэлсэн бол яг тэр цагтаа л байдаг. Үүгээрээ би өөрийгөө шударга байдаг гэдгийг та нартаа дахин дахин нотолдог юм аа. Тэгээ ангийнх нь битгий хэлээрэй за. Би буруу бодож байсан юм байна. Би өөрийнхөө үзэл бодолд үнэнч байх ёстой. Хөөе тэгээ ангийнх нь битгий хэлээрэй. За, тэгээд энэ нийгмийнхаа төлөө шударга дуурайд тууштай тэмцээрэй манайхаан.